За сайн байцгаана уу та бүхний энэ өдрийн амгланга илтгэе. А миний нэр бол Үлзийот. А Монгол улсын сургуулийн Солонгос хэлний танхимын бакалавр, магистри төгсөөд одоо Сеул хотын сургуулийн хэл уран зохиолын танхимд докторантур суралцж байна. А миний үе Монгол улсын сургуулийн Солонгос хэлний танхимд багшилж байгаад Дангуугийн сургууль а одоо Хангуг гадаа судлалын сургуулийн Монголын танхимд багшаар ажиллаж байна. За бид бүхэн энэ интернет лекцээр дамжуулан та бүхэнд Солонгос хэлний төвшин тогтоох шалгалт, 1-р шатны шалгалтын асуултуудыг тайлбарлах, мэдлэг олгох ийм зорилготойгоор энэхүү лекцийг зохион байгуулан явуулж байгаамаа. А агуулгын хувьд болохоор бид нийт 4 удаа зохион байгуулагдсан шалгалтын асуултуудыг оруулаад а 1 удаагийн шалгалтыг нийт 7 хувааж 25-аас 30 минутын хугацаатайгаар энэ нэг хичээлийг ингэж багтааж тайлбарлах ийм зорилго тавиад явж байна. А ингэж тайлбарлахтаа асуулт тус бүрийн онцлогийг харгалзаад ямар аргаар энэ асуултанд хариулж зөв оновчтой хариулах вэ гэдэг аргачлалыг та бүхэнд хөрвүүлнэ. А мөн үгийн сан болоод хэлцүү өгүүлбэр зүйн онцлогийн талаарх нэмэлт тайлбаруудыг та бүхэнд тайлбарлаж хүргэх юм а. За сайн байцгаана. Өнөөдөр бид нэр 37 дахь удаагийн шалгалтын сонсхийн 1-4 амын унш шалгалтуудыг бас цогтой үзэх байгаа. За тэгэхээр ерөнхий сонсох асуултуудлаар энэ тухай харилцан ярэ юуны тухай явж байгааг асуултанд хариултах ийм даалгавартай унших шалгалт болохоор тухайн текстэн гол утгаснаа амаа хариултанд өгөгдсөн агуулга ижил бүхий юм хариултуудыг сонгох ийм даалгавартай байгаа. За тэгээд бид нэр цугтаа эдгээр асуултуудыг цугтаа үзэх болно. А мөн миний нэмэлт үгийн сан болоод хэлцүүний нэмэлт мэдээллүүдийг бас тухайн өртнөгөө явах юм а. Та음을 듣고 보기와 같이 물음에 맞는 대답을 고르십시오. 보기. 공부를 해요? 자, 다 бүхэн сая сонссон бах. Энэ сонсох асуулт болохоор энэхүү агуулгыг сонсоод зөв хариултыг сонгох ийм хэсэг байна. За, дахин үзье. 공부를 해요? 자, энийг болтоор бид нэр хичээлийг хийж байна уу? гэж орчуулж болно тийм ээ. За эхний асуулт нь болохоор нэг гүмбүрл хэё. Тийм ээ хичээлээ хийж байна гэж. Хоёр дахь нь болохоор аниё гүмбүэё. Үгүй хичээл гэсэн үг орчиж байна. А түүний дараа нэг гүмбүгэ аниё. Тийм ээ хичээл биш гэсэн үг орчиж байна. Дөрөв дэх нь болохоор аниё гүмбүрл жуваэё. Үгүй хичээл дуртай гэсэн. За энэ дөрвөн хариултын дундаас бид нэр зөв хариулт нь болохоор нэ гүмбүрл хэё. Тийм ээ хичээлийг хийж байна гэсэн энэ хариултыг бид нар сонгож болох нэ. За энэ дээр гарч байгаа хэлцүүний хэсгүүдийг баг зэрэг тайлбарлие. За хамгийн нэгдүгээр бид нар Солонгос хэлний зөвшөөрсөн болоод өгүүлсэн хариултыг хэрхэн хэлэх вэ гэж. Өгүүлсэн. Зөвшөөрсөн хариулт нь болохоор инэ, е гэсэн хоёр ийм хэлбэр хэлгэдэж байгаа. А үгүйсгсэн хариулт нь болохоор аниё үгүй биш гэсэн. За бид нэг юм дээр анхаарах хэрэгтэй. Нэр үгийн үгүйсгэх хариулт болохоор бид мөн адилхан монгол хэлнээр бол биш гэдэг бол солонгос хэлнээр адилхан аниё гэдгээр явчихж байгаа шүү. За түүний дараа нэр үгийн үгүйсгэх хэлбэрийн тухай бид нэр авч үзье. Мо ига анида гэж. Ийм тийм юм бишээ гэж. Жишээлбэл гүмбүга аниё. Хичээл бишээ гэж юм. Тэгэхээр нэр үгийн үгсэх хэлбэр нь ийга анида гэсэн ийм хэлбэрээр орох нэ. 1번. 사전이 있어요? 자, 다라기인 асуулт нь болохоор 사전이 있어요? 그지? 사전이 있어요? 털위치가 байна уу 그지? 털위치대 юу 그스? 털위치대 юу 그스? 자, 이흔히 흔히 болохоор 네 사전이 많아요. 팀의 털위치가 있대 그지? 팀의 털위치가 있대. 네 사전이 없어요. 팀 털위치가 байхгүй 그지?
이렇게 답이 지워졌고요. 옳은 것은 아니요 사전이에요. 우구에 털립직. 누르트는 것은 아니요 사전이 좋아요. 우구에 털립직 사연배나 그죠. 자, 인 아소트기 비트너 하루트기 비트너 야지 주위기진 성과 그죠. 뭉 접시우선 보다 우구직성 하루트기 샤르트가 이 아소트엔 털립직 때요 사전이 있어요. 배누 우구요 그죠. 사진 팀. 나 하루트는 것은 네 사전이 많아요. 팀의 털립직이 있대. 이 것을 좀 하루트님. 아 누구 특별한 것을 사전이 없어요 그죠가 해티직성 아 설렁설인들 아니요 사전이 없어요 그래서 하루트가 찍었대. 팀 출연 하루트 하루트는 비심쇼 그죠 팀이 인데르 비트너랑 하루트스대. 자 인데르 비트너 설렁설인이 нэрлэхийн тийлгэлийн тухай ойлголтыг бид нар бас нэг хэлээд өнгөрөх ёстой байх. Монгол хэлэн дээр бол нэрлэхийн тийлгэлийн нөхцөл нь тэг нөхцөлтэй байдаг. Харин солонгос хэлэн дээр ийга гэсэн хоёр нөхцөл авах нэ. Энэ хоёр нөхцөлийг хэрхэн залгах вэ? Гийгүлэгчээр төгссөн үгэнд бид нар и гэдэг нөхцөлийг залгана. А эгшгээр төгссөн үгэнд га гэдэг нөхцөлийг залгаж байгаа. За тухайлбал сажон. Гийгүлэгчээр төгссөн байна. Сажоны чек 뭔가 이렇게 기울 기초를 두었음 책이 그죠 사전이 많아요 책이 없어요 자 하여튼 익숙을 두었음 오군을 배하면 뭐가 가져가나 그죠 친구 날씨 속인 따라 빛들 이렇게 되었더니 가져가나 친구가 있어요 날씨가 좋아요 그죠 자 빛들 니까 아하로 쓰는 인 사장 쓰는 데 내리고 이렇게는 더 가야 될 배득 өөрөлдөл өгүүлбэрийг төгсөхдөө нэрүүгээр төгсөж байх юм бол ийда гэсэн нөхцөл авах нэ гэж. Монгол хэлэнд бол энэ нэрүүгээр төгссөн үгийн дараа дуслах үг бай бол дутмаг үйл үг а гэцэг зэрэг ийм үйл үг чимэг үгийн тусламжтайгаар ингэж өгүүлбэрийг төгсөж байгаа. Харин солонгос хэлний хувьд болохоор нэрүүгээр төгсөж байгаа өгүүлбэрүүд нь ийда гэсэн ийм нөхцөлтэй байх нэ. 도화이트 뭐 사전이다 사전이에요 책이다 친구이다 이런 것들 내려오고 이렇게 해서 좋아 우유기 독서 클립이 막지 믿는 게 잘 됐어요. 자, 이 사이 갈선 스크들 갈선 신군도 되게 믿는 이제 하루 하루 한 사전 책 친구 다리즉 놈 나이즈들 이 신군도 되게 봤 내게 내가 하라 응급했어요 하. 2번 사과가 싸요? 자, 다락이 한 솔도 엔 사과가 싸요 그치 사과가 싸요 알림 혐톤 배노 그치 알림 혐톤 배노 하루도 되게 누지 네두어 솔 네 사과가 작아요 그치 대미 알림 지치금 배 작아요 허여튼 솔 네 사과가 있어요 대미 알림 배가 사과가 있어요. 오르톤 없어. 아니요. 사과가 비싸요. 우구에 아직 문태웬 이게 지금 아직 문태웬. 노르톤 없어. 아니요. 사과가 아니에요. 자, 비트너 인 아소클버트 아소호클버트 없어. 비트너 유관 가르쳐야 겠지. 아, 우유구에 득스기 팀드구 우유구에 득스기가 이 우글브로 했음. 사과가 싸요. 아직 혐톤 배스노 혐톤 배노 이게 소진 팀에. 팀셔스 비트너 운때 애틀한 팀득 우유기긴 함기일셔도 왔어 어떤 주제? 아니요 사과가 비싸요. 이는 어떨 주 외로울 텐데 뭐 이는 어떨 주 외로울 텐데 우구에 아직 운때에 그치 때문에 아버스도 어떨 사과가 작아 작다. 그러면 비트너 톰 크다 그래서 우겠으면 작다 그래서 해로울 때 선거조 고해진 그래서 이제 운때요 혐터노 그때서 또 거치라서 비트너 인 작아요 그때긴 해로울 때 비트너 хариултаар хариулж болохгүй наа гэж. За энэ дээр бид нэг гол ойлголт болохоор энэ солонгос хэлний тэмдэг үйл үгийн тухай ойлголт юм аа гэж. Монгол хэлэнд болохоор тэмдэг үг бол нэр үгийн хэлбэртэй байдаг. Өөрөөр хэлбэл үйл өвлөх нэр үгийн аймагт багтдаг бол солонгос хэлэнд тэмдэг нэр нь үйл үгийн аймагт багтаж үйл үгтэй нэгэн адилаар хувилах нэ. 운이가 가르쳤다. 실을 사다, 비싸다, 작다, 많다. 이들 설렁설니 등등 우주구들 단다 우진 호일들 호일 조금 봐요. 우진 호일들 호일 조금 봐요.
Тийм учраас та бүхэн цаашдаа энэ солонгосчны тэмдэг үйл үг бол үйл үг юм байна. Нэр үг биш юм байна гэдэг тал дээр бас анхаарч байгаа зүйлтэй. За саяны бид нэр үзсэн хичээл асуултн дээр гарч байгаа шинэ үгнүүд нь саада, бисада, хямдхан, үнтэй, чагда, жижигхэн, кда, том, мөн саагва, пэ, субаг зэрэг энэ жимсний нэрүүдийг бас бид нэр тогтоочихвол шааштай болно хэрэг болно гэж. 3번 주말에 어디 갔어요? 자, 이 асуултанд бид нэр болохоор оди гэсэн энэ асуух сул өвтэй өгүүлбэр орж ирж байна. 주말에 어디 갔어요? 주말에 어디 갔어요? 하이샤 явсан бэ гэж юм тийм ээ. 하이샤 явсан бэ гэж. Тэгэхээр энэ 하이샤 гэж асууж байгаа учраас ямар нэгэн орон байрын тухай хариултан дээр нь хэлэх хэрэгтэй тийм үү? Нэгдүгээр хариулт нь болохоор ожээ гасаа яа. Өчигдөр явсан. Тэгэхээр орон байр биш цаг хугацааны тухай ярьж байна тийм ээ. Хоёрдугаарх нь комуне гасаа яа. Цэцэрлэг төрөлн явсан гэж байна. Гуравдугаарх нь дүнсэн гасаа яа. Дүү явсан гэж байна тийм ээ. Дөрөвт нь болохоор чо хаагу гасаа яа. Надтай цуг явсан гэж байна. За энэ дундаас бид нэр болохоор оди гэж байгаа учраас орон байр зааж байгаа үгийг нь олж тавих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ комуне гасаа яа. Цэцэрлэгт хүрээлэн явсан гэсэн энэ үгийг нь бид нар олж тавих нэ. За бид нар энэ дээр бас солонгос хэлний өнгөрсөн цагийн нөхцөлийн тухай бас нэг ойлголтыг аваад өнгөрөхөн зүйтэй болов. Өнгөрсөн цагийн нөхцөл нь болохоор ад от гэсэн ерөнхий хоёр бүтцтэй йот гэсэн бас нэг хувилбар гачирдаг. Үйл үгийн үндэс нь а о байх юм бол энэ ад гэдэг нөхцөлн залгадаа явчих нь а бусад ихшиг юм уу ида анида гэсэн үгийн дараа от гэдгэн залгуудаа явчих юм байна. Харин ийгээр төгссөн байх юм бол йод болдгийг юм шүү. Тэгэхээр ката гатта уда уатта ватта гэж тийм ээ. А уугаас бусад могда пеуда гэдэг дээр мог отта могота пе от пеу отта пеотта гэж тийм үү. И байх юм бол яах нь йод болох нь тийм ээ. Саагвага исмида. За нэг юм хэлчихэд энэ хадаа үйл үгийн хувьд болохоор яахан өөрмөц суулж байгаа. Ха аддаа уу юу? Хэтта хаяаддаа гэсэн хоёр байдлаар тусгай байдлаар хувилна шүү. За өнгөрсөн цагийн тухай бол иймэрхүү байна. А сая бид нэр орон цагийн нэрийн тухай яриад өнгөрсөн. Солонгос хэлний орон цагийн нэр өгөршгийн дэглийн нөхцөлд хоригта э гэсэн нөхцөлийг авна. Мөн энэ болохоор цаг хугацаа заадаг цагийн байц дээр бас залгддаг юм аа гэж. Жумаре гэж нэ, тийм ээ. Жумаре өдий гасаа ёо. Хагас сайн бүтэн сайн тайш явсан бай гэж. Кумоне гасаа ёо. Цэцэрлэг төрөлийн явсан гэж. Энэ дээр бид нэр гарч байгаа энэ а э гэдэг хэлбэрийг болохоор бид нэр бүтэн сайнд хүрээлэн рүү гэсэн ийм өгшин тэйлгал орон байр заасан байц гэсэн шүн дээр ингэж залгах нэ гэж. Асуудлын үгийн тухай бид нэр яриад өнгөрөх зүйтэй баг. Оди хаан онжэ хизэ гэж тийм ээ. Нүгү хэн муут юу гэсэн ийм асуудлын үгнүүд байх нэ. За та бүхэн энэ дээр гарсан шилэн үгнүүдэд хараа явчих нь үз. Жумал оди онжэ хагас цаан бүтэн сай өдөр хаан хизэ саяны энэ дээр гарсан үйлбэртэй холбоотой шигнүүд энэ гарч байна. 4번 무슨 운동을 배우고 있어요? 자, 우리들의 다음 선수와 이 아소틀러 무슨 운동을 배우고 있어요? 무슨 운동? 야머 스포터, 야머 비인 테미리 хичээлийг сурч байна вэ? 야머 비인 테미리 хичээлж байна вэ гэсэн үг тийм ээ. Хариултууд нь бидний үзье. 아침에 배웠어요. 아침에 өглөө сурч байна гэж байна тийм ээ. Өглөө сурч байна. Хоёрдугаар нь суёнгл бэвоё. Усан цэлд сурч байна гэж байна тийм ээ. Усан цэлд сурч байна. Гуравтхан чингу анте бэвоё. Найзаасаа сурч байна. Дөрөвтхөн үндөнгжангээсо бэвоё. Биеийн тамирын талбайд сурч байна гэж. За бид нэр асуултыг нь бид нэр анхаарахтаа мөсн үндөнг гэсэн тийм ээ. Ямар спортоор хичээлж байна гэж асууж байгаа тийм ээ. Тийм учраас ямар нэгэн спортын төрлийг хэлэх нь
хэлж хариулахын зүйтэй байх гэдэг. Тийм учраас суёнгөл бэвэ гэдэг хариулт нь бол энэ дээр зөв байгаа. А бусдууд нь болохоор ачимэ өглөө энэ цагийн цаг орж ирж байна. Чингу анте хинээс гэж байна тийм ээ. А нөгөөх нь болохоор хаан үндүүн жангаас бэвэ ёо. Ийм учраас бид нар энэ мөсн гэдэг энэ хариултын хариултанд оногдох энэ төрөл гэсэн зүйл дээр суён ямар нэгэн спортын төрлийг оруулж хариулах нь гэж. За солонгос хэлний үргэлжлэн үйлдэх байдал сөнгөрсөн цагийн тухай ярих юм бол бид нэр пэвгу итта сурч байна гэж кагу итта явж байна мөггу итта идэж байна гэдгийг бид ерөнхийдөө гу итта хэлбэр нь болохоор энэ үргэлжлэн үйлдэх байдлаа гэж ойлгож болох хэдий ч яг үйлбэр дээр ороод ирэхлээрэ мөсөл пэвэ ёо мөсн үндөнгөл пэвэ ёо гэх юм бол мөн адилхан сурч байна вэ гэд бас үргэлжлэх үйл заагаад ороод ирдэг. Тэгэхээр бид нар энийг тайлбарлахтаа эс өнгөрсөн цагаар тайлбарлая яваа л та. Пэвэ ёо сурна. Ирээдүйн цаг дээр сурч байна. Үргэлжлэн үйлдэх байдал дээр сурдаг давтан үйлдэх байдал дээр энэ бүгдээ энүүгээр бас орчуулгад их юм. Тийм учраас энийг бүгдийг хамруулад эс өнгөрсөн цагаар бид нар тайлбарлаж явж байгаа юм шүү гэж. Каё мөн явна, явж байна, явдаг. Энэ гурван хэлбэр дээр энэ үйлбэрийнхаа онцлогоос шалтгаалаад гурулаа орж ирдэг. Тийм учраас бид нар дээр үзсэн өмсөн дөнгөл пэвэ ёо. Пэвгүй исэ ёо гэсэн энэ хоёр хэлбэр дээр бид нар бас анхаарах хэрэгтэй юм шүү гэж. За үндүн гэдэг нь асал ямар нэгэн спортын төрлийг хэлж байгаа. Суён, усан цэлэх үндүүн жан гэдэг маань биеийн тамирын л бай. ПВ-д сурах гэсэн тийм үгнүүд байгаа. За одоо бид хүн уншигчлалтын асуулт руу оръё. Бид нар уншигчлалтын эхний асуулт нь болохоор энэ загварын дагуу зөв хэрэглэлтийг сонгоно уу гэсэн ийм асуулттай орж ирж байгаа. Загварыг нь үздцгээе. Саагвага исмнида. Кригу бэдэ исмнида. Алин байна. А бас лирч байна гэсэн ийм үгэлбэр. За энэ асуултын хариултыг хэрхэн сонгох вэ гэж. Эхнийх нь юу ил? Гараг. Хоёрдох нь гүмбү. Хичээл. Гуравдох нь квайл. Жимс. Дөрөвдөх нь сэнгэл. Төрсөн өдөр гэсэн ийм дөрвөн хариулт байна тийм ээ. Энэ дундаас бид нэр хамгийн нэгдүгээр олж харах юм. Асуултан дээр ямар гүнүүд орч ирж байна гэж. Өөрөөр хэлбэл сагва п энэ хоёр үг маань квайл гэдэг энэ үгтэй холбогдож ярьж байгаа учраас бид нэр асуултыг нь квайл гэж авах юм тийм үү. За. За бид нар цаашаа явахын өмнө нэг зүйлийг тодруулаад өнгөрье. Энэ хүүрнэ хөгжлийн төгсөх нөхцөл юмнида. Энэ болохоор энгийн хүүрнэ хөгжлийг эсэнгэрсэн цагаар ингэ төгсөх чухал нөхцөл юм хүндтгсэн болоод албан ёсны өнгөөс оруулна. А бид нар дээр ихэвчлэн ЭЮ юу? Одоо жишээлбэл сагвага исэё, пэду исэё гэж ингэж хэлжсэн бол бид нар одоо энэ унчхтороо төрөхлээрэ сагвага исмнида гэж байгаа юм тийм ээ. Имнида сүмнида энэ төгсөх нөхцөлөөр ихчгэр төгссөн бол өмнида гэдэг нь ороод ирэх юм. Гэвлэвчээр төгссөн үгэн дээр сүмнидаг залгах юм шиг үгч. За жишээлбэл сагвага исмнида. Кригу педо исмнида гэж. За энэ юмнида исмнида нөхцөлийг бид нар бас нэг хараад өнгөрч хэрэгтэй гэж. За дараагийн асуултыг үзье. Өнөрөн 1월 1일입니다. 내일은 1월 2일입니다. За ийм хоёр үгэлбэр байна. Юуны тухай ярьж байна? Ямар нэгэн өдөр он сарын тухай ярьж байгааг бид нар харж болохоор байна тийм ээ. Өнөөдөр 1-р сарын 1-ний өдөр маргааш 1-р сарын 2-ний өдөр гэж. За эхнийх нь болохоор нальжа сар өдрийн тухай, баг оюутны амралтын тухай, ачим өглөө гэсэн үг байна. Хару өдөр хоног нэг өдөр гэсэн үг байна тийм ээ. Тийм учраас энэ асуултын гол үг нь болохоор энэ сар өдрийг асууж байгаа. Сар өдрийн тухай ярьж байгаа. Ийм зүйл учраас бид нальжа гэсэн ийм хариултыг сонгож авах нь гэж. За дараагийнх нь болохоор
아버지는 이사입니다. 어머님은 어머니는 은행원입니다. 그 정도면 아우 임치 에지 방크 내칠던 것. 자 이거는 더 예를 들어 그게 다리 느끼고 있었던 느끼고 있었던 고향 그 정도면 들수는 어떠한 부모 이쪽에 병원 임직 오빠 아크스 이 뭐는 어떨지 때문에 인데 타고 또 타고 다 점시다가 한명 걸 우그만 이쪽 이 아버지 어머니 그선 이 우근 조회를 또 절치네 그치 자 그때 아버지가 이사이다 임직진 때문에 어머니는 은행원인데 직업이 안 되냐 둘 다 때문에 인 아질 미르질도 와서 어쩔고 이거 하루스킨들이 빛들 직업사 하루스다 하고 있으라서 빛들 부모가 뜨긴 하루스티가 나고 막지. 자, 드르니 따라 토요일에 수영을 합니다. 일요일에는 쉽니다. 그렇지? 학습된 사이들 옷은 찔득, 보든 사이들은 아무나 그렇지? 자, 하루스티가 나리 달력 화인일 갈린다 그랬어요. 2-р нь жумаал хагасбутэн сайдэр 3-р нь ёром зум 4-р нь ужаан үдээс өмнө гэсэн ийм хариултыг дундаас зөвөрөлтөө сонгох юм байна. Даван харж авах туйоил, ирёил гэдэг маань хагасбутэн сайдэрыг харуулж байгаа жумаал гэсэн үгтэй холбогдож энэ асуултын зөвөрөлт болж орж ирэх нэ гэж. За түүний дараа 43-аас 45 дугаар асуултууд болохоор ижил агуулгатай зүйлийг сонгох байгаа шүү. Ижил агуулгатай гатн нэйон, нэйонго гатн гэсэн гүрэш биш гэж байгаа тийм ээ. Ижил агуулгатай зүйлийг сонгох нь бид нэр асуултыг сайн уншаад хариултууд дундаас дээрх энэ өгүүлбэртээ ихтэй адилхан хариултууд нь юу байна гэдгийг маш анхааралтай сайн унших хэрэгтэй. Эхнийх нь уншаад үзье. Өнөөрөө чи сэнгэрмийдаа гэж байна. 오늘 미니 터스오드로, 되네. 그래서 친구와 밥을 먹고 파티를 했습니다. 되게 나이스 날때가 한 터디 데이트 우지트에서 갔은 거죠. 친구는 저에게 양말을 사주었습니다. 미니 나이스 날은 얼음 삽죽쓴 거죠, 되네. 자, 하루일도 돈다슨 저는 생일 선물 받았습니다. 그죠? 생일 선물을 받았습니다. 허이스토너스 저는 오늘 친구의 양말을 샀습니다. 비오너들 나이진하 어음식 앞선 거지 팀 고르토노터 저는 가족과 생일 파티를 했습니다. 미끼를 볼 때에 들소들이 바이란 팀도 했은 거지. 저는 쇼핑하고 친구와 식사를 했습니다. 미들 구려를 여우지 나이진다가 허어댔은 거지. 자 미들 인도 인 하루일 두루한 하루일 좀 더서 요은 주 벌크 미들 해가다 이클레 담긴 것들 제 생일입니다. 팀 미니 들소들 이니 харах хэвээр. Хоёр тон Павл Мокко патирэл хийсмэд. Павл Мокко патирэл хийсмэд. Гурав дахь нь ямарл сааж үйсмэд гэж. Тэгэхээр энэ хинд гэдэг нь надад чоёг ямарл сааж үйсэн. Тэгэхээр ямар нэгэн байдлаар би билег авсан байх нэ гэж. Тийм учраас чонон сэнгэл сүмүүрэл받았습니다. Энэ хариулт нь бидний 100 хариулт болж орж ирнэ гэж. Дараагийн асуултыг бас 속다 하츠가이 어제 형과 스키장에 처음 갔습니다. 스키장에 처음 갔습니다. 인 잔인 바짓 안 헛쓴 그진 티모. 그곳에는 스키를 타는 사람들이 많았습니다. 그진 티모. 덴트 자나르 골고지 와가 흐모스 олон байсан. 우리도 즐겁게 스키를 탔습니다. 비드니르 치그슨 흑질테 사이한 자나르 골고산 그진 티메. 자 인데 하루트니 요조글레 저는 어제 스키를 탔습니다. 그때 하루일도 어지 좋아요. 자, 이 하루일도 야가 야지 성공하고 있지. 한국인 얘기 들으면 어제 어쩌기들 그리고 처음 갔습니다. 이 하루일도가 가르치대 안 갔다. 네 개월 하루일도들 저는 자주 갑니다. 그지인데 뭐 뱅크 단다 엽득 그지인데 뭐 팀처럼 처음 갔습니다. 그때 누구일 때 다 알고가 가르치대 하루일도 왔던. 형과 갔습니다. 그치, 뭐. 아, 오르도르 했던 데를 요즘 스키장에 혼자 갔습니다. 그치, 뭐. 간짜라 엽승, 그치, 뭐. 어쨌든 우리 아흐다가 엽승 배심친,
хариултан дээр ганцаараа явсан гэсэн үг бүлбэр орж ирж байгаа учраас энэ 3 дугаар хариулт нь бас биш юм. Түүний дараа Скижангээсо хёнгөл маннаасмида гэж байгаа тийм ээ. Ахтайгаа тэнд уулцсан гэж. Ахтайгаа тэнд уулцсан. Ожи хёнгва гашиг ханан дэ. Тийм үү? Тэнцээ уулзах боломж байхгүй тийм үү? Тийм учраас зөв хариулт нь чон нь ожи скирэл тасмида. Би өчөктөр цанаар гулгасан. Энэ хариултыг бид зөв хариулт болгож авах гэнаар чи. За түүний дараа үйлбэрийг харах юм бол чонн юрил мо тавнида. Кресо мэл хаксэн шиктаангээс павл мөгсөндө. Хаксэн шиктаангын өмшиг капши саго кимчига майссмида гэж нэм. За энэ дээр арах юм бол чонн юрил мо тавнида хоол хийж чаддгүй. Кресо мэл хаксэн шиктаангээс павл мөгсөндө. Өдөр болгон оюутны ганзанд хоол иддэг. Кригу хаксэн шиктаангын өмшиги сайо хямтхан байна тийм үү кимчига майссоё кимчи нь бас амттай байна гэж. За бид нар зөв хариултыг яаж олох вэ гэж. Зөв хариулт нь болохоор 3 дугаар хариулт болж орж байгаа юм. Чон нь хаксэн шиктаангээс налмада кам хаксэн шиктаангэ налмада камнида гэж өдөр болгон оюутны ганцд очдог гэж. Юрил муу тамнида гэж байна. Энэ маань юу лээ? Хоол хийж чаддаггүй гэсэн. Дөрөвдүгээр асуултан дээр өмшигэл чалман мандамнида гэж байгаа байсан тийм ээ. Хоолсон хэдэг гэж ороод ирж байгаа учраас энэ дөрөвдүгээр хариулт бол биш тийм үү. Түүний дараа мэйл хаксэн шиктаангээсо павл мөгсөндө гэж тийм үү. Өдөр бүр мэйл. За 3 дугаар хариултан дээр гэж байгаа налмада гэж орж ирж байгаа тийм үү. Налмада гэж орж байгаа бас энэ хариулт нь зөв гэж сонгож орж ирж байгаа. А хаксэн шиктаангийн кэ өмшиг капши саё. Хоол нь хямтхан гэж байна тийм ээ. А нэгдүгээр хариултнэрүүд нь хариултан дээр хаксэн шиктаан нь чугам бисааны да. Жаахан үнтэй гэсэн ийм үг орж ирж байгаа учраас нэгдүгээр хариулт нь биш юм а гэж. Дарааний үйлээ кимчига майссаа. Кимчига майшинаан дэ хоёрдугаар хариултан дээр юу гэх нү хаксэн шиктаангийн кимчига овсон мэдэ гэж тийм үү. А кимчи байхгүй. Тийм учраас бид нэр энэ бас хоёрдугаар хариулт нь биш юм а гэж. Зөв хариулт нь 3 дугаар хариулт чонн хаксэн шиктаангийн налмада камнида. Энэ хариулт нь зөв болж орж ирэх нэ гэж. За бид нэр сая цугтаа шагналтын асуудал шагналтын асуултуудаа үзлээ. А сонсох шалтын нэгээс дөрв болохоор энэ харилцан яриаг сонсоод асуултанд хариулах байлаа. Цугтаа бид нэр үзсэн. А мөн Солонгосын энэ зөвшөөрсөн болоод үгсэн хариултуудыг хэрхэн яаж өгдгийг а нэр өгүүлхүн гэж юу гэдгийг а тэмдэг үүлэг гэж юу гэдэг тухай ерөнхийн нэг ойлголтуудыг өгсөн байгаа. А мөн тэлгэлийн нөхцлүүдээс бас ганц хоёрыг нь бас цогтон тайлбарллаа. За уншаалтын 31-аас 33 болохоор энэ өгөгдсөн текстийн үндсэн гол сум агуулга юу болох тухай бид нэр сая үзлээ. А 43-аас 45 болохоор нөгөөдсөн хариултын дотор энэ ижил утга бүхий хариулт нь юу байв гэдгийг олж харах ийм даалгавартай байсан. За энэ даалгаврыг гүйцэтгэхдээ бид нэр өгүүлбэрийн гол үгийг юу гол үг нь юу болох тухай сайтар харж тэрийг олж эхэлж ингэж асуултаа тавих юм. А мөн өгүүлбэрийг орчуулж эхлэхдээ эхлээд өгүүлхүн гишүүнээс нь эхлэх нь зүйтэй. Түүний дараа тусгатхуун орон цагийн нэр нь юу вэ гэдэг ийм дараалтаагаар хөөж энэ өгүүлбэрүүдийг задлан ялгаж асуултанд хариулах нь хамгийн өгөөжтэй хамгийн хурдан хариулах ийм арга байдаг юм аа.